На хар бар энэ арилгалт ачи. Наач нэг хар байна шүү дээ. Сайн арилга мэдөө. За. Да ой, хэн бэлээ? Маш өөр төр. Цээ чилээ. Ой. За ингэнэ. Хэн бэлээ таа чинь? Сохтербек. Юу гэнэ? Сохтербек. Согт үгэд байгаа юм уу? Юу гэдэг аа? Сохтербек. Аа, Сохтер юм уу? За. За, 2015 оны 3 сарын 27-ны 17 цагийн орчим хаана юу хийж явсан бэ? Запитер өдр бензин баг гэдэг пүрүс 10 аваад төв замаар явшигаа таксинд яваад мэрэгчлээс хүн аваад хүнсний хойрлоо явших зам зүүн гартлаас сувдан цагаан өнгийн пүрүс 11 гарч ирээд би сандра баруун даарсан чи баарамдал цэхэр өнгийн пүрүс 20 гарч ирээд урд 20 ха ард бас 20 юу алан пүрүс 20 бол явчихвэ ч одоо чи за мэдгүй яаж ирсэн Эн тэнхөө пүрүс хоёр яшхат нь Улаанбаатар хотод ясник пүрүс хоёр байдгийг баг газар чулуу аваад харахгүй шидгэд пүрүс хоёр онж шít. Та чи өөш. Бичиг хүн дарамтлаад гараач зүгээр. Би ч гэсэн бас пүрүс хоёртой ер нь яадгий. Хүн дарамтлаад байна уу юу? Цааш нь. За тэгээд хүнсний хоёр дээр хүнэн буулгачаад 64-р дэлгүүрлээ явшиях замд пүрүс гуш гарч ирж байна. Бас уу? Яг зөв. Тэгсэн миний хашууд ирээд цонхоо доошлуулж байна. Би бас цонхоо доошлууллаа. Тэгсэн намайг яаж яваад байгаа юм бэ гэшин? Би километр 800-оор явж байна штэ гэсэн. Мөн хой тингээ. Хой. Чамаг хой. Дүрм зөчөөд ирээд хэлж яах чи? Юу чиний 800-оор явах юм хинт юм аа матай. Цааш нь. За химэдгүй гараа ингэж хэлээ. Тэгээд цааш нь явж ийсэн чи Над руу 60-тай залгаж чинь 120 мянгад бэшиний хүрээд иргэд. Тэгээ би 120 мянгад руу яваад байсан чинь 60-тай байхгүй 40 мянгад руу явсан гэж. Тэгээ 40 мянгад яваад байсан бас байхгүй 50 мянгад руу явсан. Ой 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 ой. Юу баг тоо яриад унаач чи өөш. 120 байсан 120-с 40 мянгад 40 мянгад 50 мянгад юм уу? Яг зөв. Өнөөрөө бас байж үгүй тийм л юм байна л та. За цааш нь. Тэгээ 50 мянгад яваад байсан чинь 60-тай байхгүй утас нь олбогдохгүй. Денжи мянга руу гэрлүүг явсан гэсэн. Тэгээ нэг аа ямар баглаа тоот байгаа. За цааш. Тэгээ 32-ын тойргоор эргээд Денжи мянгалуу гэрлүүний яваад орсон. 60-тай байхгүй 90-тэй сууж ирсэн. Хингэнэ? 90-тэй гоо. 90-тэй чи юу юм? 60-тайгийн аав. За. Цааш нь. 90-тэй гоо 90-тэй гоо 60-тай айдсан байх гэсэн чи 100-наас төмнөөс хоёртой Иста 70-тайгийн концертыг үзэхээр явсан гэсэн. Завэт юу юу болоо явчва? 60-тайг очиж 60-тай байхгүй 90-тай гоо байсан. Тэгээ 90-тай гоо юу ч хийсэн гинэ? 90-тай гоо 90-тай гоо 60-тай айдсан байх гэсэн 100-наас төмнөөс хоёртой Иста 70-тайгийн концертыг үзэхээр явсан гэсэн. Ой ой ой. Чи юу гинэ? Дарамтлаад байгаа юм чи? Иста 70-тай. Юу гэж амч өөш? Соёлын тэргүүний ажилтан 70-тай дуулдаг. Нэгэ соёлын тэргүүний ажилтан гэж хэлээч. Иста гэхэл чи яаж болох буруугаар ойлгож шүү. Тэгэж нэр чи сагийн тэргүүний ажилтай биш. Монгол улсын гавьяат ч үгүй шүү чи. Ээ базруу нуушлаарай. Аши. Адаа юу? Сагийн тэргүүний ажилтай гэж ярьж юм өдөө бит эста гэж товчлоод бай. Хүн наадах чи буруугаар ойлгот юм ойлгож гин үү? За sorry л доо. Хүн ята. Баас ээ. За цааш за яг юу бош гол юм аяр. Тэгэж 90-тэй гоо тэг юм ярьж ирсэн чи эндээс нэг жишгэн нохоо хусаад ядаргаад байхгүй чи дуугүй байгаа ч гэсэн бас хусаад тэгээ амын даргас миний гарыг хадс. Нэгэ ми уурлаад эндээс сүх аваа толгоор нь нам цогс. Чи хөөй. Тим хөөрхөн амтны чи аа. Сүхээр цохоод. Өчи. Сүхээр цохгүйгээр чи зүгээр сүхнийхэн боксоор ишээр нь. Ингээ таньшаад боловч болдгоо юм уу? Юу гэж юм байсаг чи тэр нохоош намайг ямар боксоор хадсан юм уу? Юу чам? Тэр чин боксоор хадс бол би сүхнийхээ боксоор цохон. Тэр толгоогоор хадсан би сүхнийхээ толгоогоор нам цох. Яа. За тэр яах вэ? Ой. Хамгийн гол нь тэр хохирогчоо хохирлгүй болго мэдөө. Юу гэж юм бэ байсаг чи би тэгээ тэр нохоонд яс үх юм уу яах? Бишээ. Тэр нохооны эзэн юм блэ? Ярентэй гоё юу? Жардтайгаа ирдэг гоо хохирлгүй болго мэдөө. Аа зас ойлголоо байсаг чи.
Ашиг. Сайн байна уу? Өө, за юу байна уу? Өө, энэ нэг юм дэг хэрэг нь одоо хүртэл хаагдаагүй юм уу? Хаагдаагүй. Өөд нэр энэ сарын хэргийн тайлаа. Өө, за. За үзээд танилцъя. Баярлалаа. Чи ямар гоё ус түрхээ вэ? Баярлалаа. Хөөе, уртаа. Өнөөдөр миний төрсөн өдөр? Юу н төрсөн өдөр вэ? Ажилдаа дарагдчихаа гэж ахт чи юу яриад байгаа юм бэ? Гэчи ядаж нэг баяр үргэж болно та. Ямар сони юм бэ чи? Эй, за юу та байна хөө? Оо, юу байна гэж. Залсан сайн уу? Сайн сайн. Сони. Энийг юм дуусааг байгаа юм уу? Дуусаагүй. За энэ нэг шинэ хэрэг юм шиг байна. За. Сайн танилцуулах гинэ. Өө, за за за. Өш. Ай. Өгчнийхэн төрсөн өдөр шүү дээ өнөөдөр. Чиний юу? Тэ. За, ээжд нь баяр хүргье. За, баярлаа гэж. Аавд нь баяр хүргье. За, наадхыг танилцуулаад гар үлгээс гэсэн үг шээ. За. Тэ. Гэс эргэж хүргэе. Гэс яа яа. Өчнө төрөж чинь цалин бодол бүгд зээлүүлчихэж тээ. Оо, чи ямар сони. Таныг өртөөсөө тоохгүй би нэг баяр хүргэд үнсч байсан. Тоош. Бичи тавраад гараа шүү дээ. Оо, тэгээ би чамд үсүүлээ зогсож яах уу? Би чи найз дундаа ороод гараа шүү дээ. Тавраад гараа. За. Орж болох уу? Оо, ор ор. Сайн байна уу? Сайн сайн. Өнөөдөр таны төрсөн өдөр гэсэн үү? Тэ. Баярын минь төргий. Надаа юу? Тэ. Оо. Баярлаа. Баярын минь. Би амьдралтаа хүнээс ингэ цэцэг авч үзээгүй. Ястай их баярлаа. А тэгэд өнөөдөр төрсөн өдрөө яаж тэмдэглэх чинь? Гээ харин цалин мөнгө байгаагүй мөнгө байхгүй. Угынч би ээжтэйгээ тэмдэглэж юм л да. Аа. Ээж ээжтэйгээ тэмдэглэх юм уу те? Гүү гүү. Ээж нөө ахмадуудын амралтанд явчихсан. Аа. Тэгээ ганцаархнаа л байгаа л да. Тэгэн? Тэгээ харин цалин байгаагүй өнөөсдө мөнгө зээлүүл төрсөн өдрөө хийчин дээ гэж бодоол. Тэмдэглэхгүй гэсэн үг үү? Юм олтол тэмдэглэл л дээ мөнгө хэлтэй. Юу гэсэн үг юм бэ? Тэгэж болохгүй шүү дээ. Хүн чинь биш дээ. Энэ хорвоод хүн төрлийг олж ирнэ гэдэг чинь маш том аз завшаан байхгүй юу? Тэгэхээр тэр мэдлсэн өдрөө заавал тэмдэглэх ёстой. Тодорхой хэмжээгээр яслаад ч гэсэн өнгөрөх ёстой байхгүй юу? Харин тийм ээ. Хөөш, өөрөө ямар нэгэн тийм юу боловсруулаг байгаад би төрсөн өдрийн оройн цагт урж болох уу? Намаг уу? Тийм. Манай гэрт Ти. Ох, ямар гоё. Тэгээ, тэгээ, тэгээ. Баярлалаа. За, баярлалаа. За, за. Тэгвэл би эртний шиг очиад хоолцоогоо биддэд ээж. Орой унц, баярлалаа. За, тэгээ. За. Yes, yes. Ямар сарайлаг бүсгүй байлагч. Орой цугтай юу? Та найзын дуудчаач. Юу гэнэ? Гото. Би нарын цугтай найз үгний дуудаад. Тэгээ чи бас ирээд. Тэг дөрүүлээ тэмдэглэх үү? Бидгээ давраад гараач. Юуач боо. Зоошлоо. Энд цэцгийг бариад энэ цохондоор яг ингэ нар руу харуулад ингэ барай зогш мэдөө. За. Дуутаар орж ирээрэй чи. За тэгье. Байсгаал услаад ингэ зогсч юм мэдөө. За за. Үгүй юм чи харин давртсан байдаг юм шиг. Лабрагри. Хөрс өдрийн баярын мэд хүргэе. Үүе. За анчуу баярын мэд хүргэе. За сайн уу? Сайхан. Ажил сайн уу? За миний маркетинг мэн айстер за сайн уу? Хөрс өдрийн мэд. Хайр яаж битэй байл ажгаа төрсөн үү? Чи бинтлгүй яах вэ? Сагдаг яг тийм хамт төгсөн хоёр найз нь. Уу найзынхаа төрсөн өдрийг мартах юм бол алдсан уудын байгаа биз дээ. Манай ачлихын нь юрдөөсөө тоож өгдөггүй тэгээ бүр яах юм бол тэг гэж байж. Баярын мэнд хүргээд хоёр найз нь. Ой бэлгэ. Үгүйш. Нөө бэлгийг нь оруулах. Та одоохон миний сүлээж. Байж. Бэлэг оруулаад ирээ одоо. Найзтай бэлэг авсан юм уу? Яа. Хээ. Хүүе. За найзтай зөвөрөлд хоёр найз бэлэг бэлдлээ тий. Баярлалаа хоёр найз. Төрсөн өдрийн мэнд төргий. Баярлалаа. За нэг төрсөн өдрийн баярын мэнд. За ястай баярлалаа. За бэлгээ задлах уу гэсэн. Задлахгүй. Задлах болоогүй нь хөөе. Би хоёр хоорондоо ярилцсан байхгүй юу? Энэ хайцгийн дотор юу байгаа вэ гэдгийг миний найз эхлээ та. Таах юм бол би хоёр бэлгээ чи гаргаал өглөө. Таах юм уу? Тий, та. Энд юу байж болох вэ чи боддоо. За бод. Телевизор! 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 Бага, бага. Миний үгш, бид нар чи одоо ямар цаунд амьдарч байгаа вэ? Одоо чи 21-р цаун. Одоо чи зурэг тийм дөрүлж байха болцсон шүү дээ. Дандаа юм хавтгаа LCD хээд гээд нэмэх юм болцсон. Энэ чи дөрүлж хайрцаг байгаа юм шүү дээ. Чи боддоо. Манайх дөрүлж гэрэл байгаа л да. Одоо үртлөө. Тэ. Ба тэгэл авал зурэгт биш. Зурэг бод. Сайн бод.
За юу вэ? Хоёр яз нь юу авчихсан байж болох вэ? Том дөрүүлтийн юм чинь үү? Аа. Ээ, хөлтөөгч. Мах хөлтөөдөг хөлтөөгч. Баги. Аа. Өс төтө. Энийг юм ч удаа яац. Электрон барааны дутагдлаа орсон юм ааши. Юм хэлэхээр л өдөөс электрон бараа хилээд ах юм. Электрон бараа биш ээ. Үчи боддоо. Актеми чинь хоёр эрэхтэй. Анги чи хоёр найз авчирсан бэлэг. Дөрвөн чи хайрцагтай юу гэж болох вэ? Эрэхтэй хүмүүс өгч штэ. За болоорой. Эрэхтэй. Аа. Миний хоёр найз анги аа. Аа. Та хоёр намайг морин дуртайг нь мэдээ. Ээ. Тэр гинээл авчирсан юм уу? Юугаа балаараа. Юугаа балаараа. Яг толгоо мэгэд юм чи аа. Балаараа тах тэр гинээл юу вэ? Чи бодоод үс харал та чи. Дөрвөн чи хайрцагтай хоёр найз чи авчирсан байна. Чи бид чи одоо тэгээ хотоор хайшаа морь унаа аль хотоор явах уу? Аа. Хөөе. Чи хөөе. За юу вэ? Аа. Чи хараа хөөе. За юу вэ чөлөх? Мо хоёр залтай хоёр. Аа. Та хоёр надад сүрприз өрөөд байгаа бэ штэ. За хурдлаа. Юу? Эхлээд нэг хутлаа том хайрцтай юм төрж оруулж ирээд. Онгоолгоод үзсэн чи дахиад нэг юм хайрцтай юм. Онгоолгосон чи дахиад нэг юм хайрцтай. Сүүлдээ бүр юм жижигхэн болоод. Онгоолгосон чи гар утсан юм яах вэ? Балаараа. Хөөе. Яагаад гэж? Ойоо. Чүмө яагаад хүн дөрөв гэдэг юм бэ? Өчмө яагаад байгаа юм чи аа? Яагаад альбаны үнтэй ч юм уу яагаад тоглоомлох уу гэдэг юм чи? Байж наач үнэн. Үннийг хилүүл би байж. Ой үн. Үннийг хилүүллээ би байж. Төрсөд нь болж байгаа шүү дээ чи. Яагаад уурлаад байгаа юм? Уурлаад. Оо тийш дээ орд хийний. За ястаа уурлаараа найзын мэрэгжлийн хүч өдөлсөн байна. За ястаа уурлаараа. За. За найзын уурлаараа. За уурч. За уурч чаа. За уурлаараа найз. За яах вэ мэрэгжлийн онцлог өдөлсөн байна шүү дээ гэж. За. За тийм дээ тийм дээ. Тийм төрсэн өдрөө мэд өнгөө. За за за. За тавьчихлаа юу. За юу байгаа вэ? Болгил бутарч цохлоо шүү. Йоо. За юу? Аа. За юу байгаа? Миний хайрлаа тай шижиг бүгдөө. Аа. Вэ юу байгаа вэ? Өч чи хараа. Чи энэ хайцгтай юм хэлгэн үтэ чи энэс олон олон хэргийг илрүүлдэг штэ. Тийм штэ. Чи хэлээр 20 богоо явж орж байгаа чи тэр дундаас аль нь спирттэй богоо мэн чи үнэрлэл олддог үстэ. Тийм штэ. Аа үнэр. Үнэрл. Үнэрл. Спиртч бол юм мэдээл байгаа юм л да. Үнэрл. Юу? За апач гар нэг тийм сонин тийм нэг төлөхий битгэдгүүр тийм аа та хоёр ой аа наач нөөс юу байна аа зэрэг надад хэрэгтэй юм байна те яагаад вэ ой наач заяо аа айны гүнжил байх тийм балаа хөө яагаад юм шиг болоо айны комом тэр айны хүнжил тэр бид хоёр нэг юм хүнжил чирж ирэх үү аа хүмүүс яах вэ би чамаг үндэ чи хэлээд байж байж би баярлаа тагаа байш Хой хой табаг тавчих тавчих та та тавчих гүнээ амьсгаа гаргалаа оо одоо бас амьсгаа авлаа яа зайл юу ээлжлэх вэ за тийм юм өнөртөө тийм юм өнөртөө гарахгүй юу хөөш нэг тийм түлхээд юм өнөртөө цахалгаа бороохоо болов уу тийм тавчих юм болоо өмөрөөд авчи яа өгдөө дэлэж юм аа нам энэ ариустаа үд нам уу үгүй өннө хэлэхгүй ийшээ суулга аа сууш маш сууш Я ясыч сайлгараа шаа гэдэг. Тааш суу. Хамтаа суух хэрэггүй ч юм. Хөөш. Хөй хөй хөй. Би чамаас асуугаад байна хөй. Чи хөй. Чи боддоо. Энд дотор. Хөй. Яа хөй. Яа. Юу байгаа вэ? Хөй. Би чамд хэлээд байгаа чи зүгээр хэрэгэл хүлээч л дээ чи. Хөөш. А энэ юу хайрцаг вэ? Юу учиртай хайрцаг хаанаас гараад ирсэн? Дотор нь юу байгаа вэ? Навшаа. Бидгээ л түлхэхэд туу юм байна. Чи юм хөй. Чи юм. Хэдгүй ч юм уу? Хөө, сэрэг! Сэрэг! Эдээгээ! Биний хэрхэн хайцгүй юм? Би чамд хэлээд байгаа шүү дээ, ой. Одоо юм гайгүй байгаа дээр эртхэн үнэн хэлчихээ. Ингээд улам хэрэгэ хөндрүүлчих чи ойлгож байна уу? Байдаг ч юм уу? Би одоо би ойлгохгүй юм. Чи нуугаад нуугаад яах юм бэ? Чадахгүй шүү дээ, ой. Аа? Нэг өвсмөс үнэртэй дээрээ. За чи хаа? Хөлгөөний чинь төлч юм яач? Нашаар хой. Юм хард би ч автаа юм ярьчих юм. Уучлаа. Үгүй эхлэх. Ой, энэ чи бас хүн байгаад байна нашаар гэж. За, өстө өвчлээ. Ямаач намаа дөрмжлж байгаа байлаа. Би одоохон гаднаас юм оруулаад байна. За, юу байгаа хэлчих. Хөөш. Чи мэдчихэж байгаа шүү. Ха? Үнэ хэлэхгүй ч. Ха? Нашаар Чамтай юм ярьж байна. За. Машаар. За. Юу ч үстэ хайцаг ханаас гараад ирсэн дотор нь юу байгаа вэ? Битгүй яаж вэ? Чи юу яа? Хөөс. Машаар гэж бишөө. За. А? Ой. Бацаа. Бацаа. Ой. Би чамтай юм яриад нуруугаа яга харуулдаг гэж байна. За, үчлээрэ. Чүм над руу яга нуруугаа харуулдаг юм бэ?
Энэ латтууд байж байгаа латтуудаар бол харч яа. Чи энэ нөхө. Тэгээ би явъя. Ой, Нашар. Нашар ой. Та хоёр нэг талтай гарч л та. Хоёр тал чигэн зүрх өстэй ой тийш орох гэж. Ой. Ой. Юу агав ээ? Доктор наа. Хэлэхгүй юу? Ой. Дарга. Ой, ой. Дарга. Дарга түрүү яриад багч. Оо, дарга гараад ирсэн шүү. Ой, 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 ой. Энд юу болоод байна? А? Юу болоод байгаа бэ? Баа энэ үнэн хэлүүлэхэд бай, ядаал байж шүү дээ. Юу үнэн? Энэ хайрцаг доктор юу байгаа хэлдэггүй? Энэ юу учхтай хайрцаг юм? А? Энэ юу учхтай хайрцаг юм? Харин дотор доктор юу байгааг нь хэл гэсэн, хэлэхгүй байна. Энд юу байгаа? Мэддэг бол хэлчих байл. Нэг түлэг хэл бол юм. Цалхаа борох. Та мэдчихэж байгаа болов? А би мэдэхгүй л те. Мэдэхгүй бол ийшээ суух. Ой, юу вэ? Яах гээд байна ш. Бого икс юм ошоошаа битэр өнөдр. Аваад ирсэн байхгүй юу? Аа! Ти. Хоёро! Ти. Йой! Юу агаа энэ хөөе? Та мэдчихсэн үү? Мэдчихсэн. Аа! Во хоёр нохоо. Наачаараа тоглоо бигээд. За би наадрыг нэг юм өнөртэй дэсэн байхгүй юу? За. Наач заяо. Дөнгөж сайхан нь үсээ. Үсний хаачаар идүүлж байгаад ирсэн шалтын хүн бай дарга. Жош! Хайдараа томоош. Ой энэ юу гэнэ үү? Харин дэ хэлэхгүй байгаа юм байна. Энэ яхаар хэлэхгүй. Энийг байцаа. Мэдэг үсдэ. Ясанд нь тултал байцаа. Мэдэг үсдэ ушууч. Баярлалаа танд. За. Ой. Байцаа. Наа битгээр. Мэдлэг үсдэгээ. Ой. Энийг би чамд жоохон түхүүлээ заа юу. Чи аа юм гэж сонсч энэ чи араас би өчнөө олдсон сарч ил. Тэр уул хадаг тэнд явж байгаа нэрэ гэж олж ирлээ. Оо. Манай нэг хамаатны үг тарихны хор тавцартай гэдэсэн шүү дээ. Та хоёр чон авчирсан юм уу? Хуухлагдсан чон. Чон байруу аа. Ой. Ямар тэрэг юм бэ энэ? Хөөе. Чи уул хадаар яваад араас нь өчнөө сарч ил барих гад явж хадаагүй шүү дээ. Эний чи сая ерөнхий газраас бид нар тушаал аваад тэр аг бүсэл саманж агаад арай гэж барьж авчихлаа. Дотор нь юу байж болох уу? Оо. За. 2 жилийн өмнө орхон зайсан болцод уу? Тэгээ. Хурсан өдрийн бэлэг. За, баяр үргээ. Одоо хааж штэ. Чиний хараа барих гэж чадахгүй эс тэр орглыг ч олоод ирсэн байгаа юм шүү дээ. Харж гэнэ үү? За ястайг баярлаа. Аль түрүү ингэ таахгүй юм. Ямар амар хой сүрприз байна. 2 жил хайгаа долоогүй шүү мөн нохоо. Ингээд 2 найз барайл аваад ирдээ шүү дээ. За баяр. Арай яхаа хаан тэмдэглэхий. Арай юу? Арай хэвлээ ингэ. Өгшнийг. Би тэмдэглэхгүй юм байна. Яг. Йоо. Нохоо. Ингэ. Чамаас мөнгө гарахгүй бид хоёроос. Бид хоёр сая л та. Тий. Окей, окей. Би гэсэн хоёр юм. Сайн дуутай бүжиглээ. Ингэ байл. Би нэг өөр ээж өрөө нам уншуул гэсэн. Нам уншуулнаа. Тий. Өнөөдөр үү? Тий. Төрсөн өдрөө юу? Тий. Аа, нөө. Лүүжин уншуулах байхгүй юу? Лүүжин давуулах гэж байгаа юм уу? Бач цаавал очиж төрсөн өдрөө лүүжин давуулаад тахтай яах вэ? Чи дуусчаад найс доктор өрөөд ирж болно. Дуусчаад гэж бүр хаа байсан юм. Тарихаас цаашаа бэлгсэлхий тийшээ бүр уулын өрөөд л амийнхэн үүдэг байхгүй юу? Тэгээ би нэг машин дээр очиод машина доор нь тавьчихад машин дээш гарахгүй. Тэгээ нөр ээжигээ үүрээд уулын овер дээр гараад намын уушуулчаад буцаа тэрээд ингээд явсаар л аюу шүлдүүд болчих. Өөдөө номоо уушуулчаад ирж амжихгүй юм уу? Амжихгүй байхаа. За, тэгвэл маргааш тэмдэглэх. Ээ, хайр юм. Уг нь тоойд тэмдэглэх. Баянхаа дараад хийж байгаа нөхөж тэмдэглэе заа ёо. За. За, явлаа найз тэмдэглэ. Дараа маргааш нэг өдрөөс автаа болохоор хэлээрэй өгшөө. За. Яалч хүл үүжэн дэвэл хөш. Хүй. Тэр нөө ерөнхий газрынхаа чамд бэлэг өгөхгүй мөнгө төрөг цуглуулад хэлээ шүү. Цаад бол чи нэг юм том босоо хайрцтай юм авсан байлээ. Энэс том тий. Бодо дотор нь юу байгааг таалах байлгүй дээ шүү. Йоо. Манайхаа минь чи гараа төр. Яасыг баригдахгүй утдсан бэ хөөш. Аавур аваад байсан юм бэ хөөе. Бацчих. Би нэг өмсөн дотор ороо гэвчээс ахгүй. Аа. Тэгсэ чи гин төмөр гараад. Тэгээ өмсөж чадсан. Тэглгүй яат тэгээ чи баригдахгүй. Башаар. Ой. Манайга нааша энийг. Башаа юу гэж хэлдэв те? Цаад чинь манай ажлынхын зүгээр намайг тоосонггүй гэдэг. Бөөнөр ингэ тэмдэглэж чи гэж мэдээч байгаа заа яа. Тийм үү. За за ашгүй дээ. За ингэ байна. Наачуда. Цаадхыг ороод ирэх нь гол ямар дуу дууж өгөх үү? Оо яг тэнэ хайп. Нүгөө төрсөн өдрийн бо. Төрсөн өдрийн минь ингэ л дуучих. Ямар гэтэр чи ямар дуу өгдгийг.
Юу ямар дуу гэж мэдтгүй. Төрсөн өдрийн минь хүү. Саран туяагийн дуу үү? Аа, нөгөө гадаа дуу юу? Аа, за за за. За ингэ. Галтугад хуваарлсан хуваарлсан ажлуудаа хийгээд уртаа. Чи ногоо арилах. Чи сагсаа цэвэр за. Хоёулаа тороогоо шарий. Тороогоо. За, хоолн санаа зовтолгүй заяа. Би тэд хоолыг ээ. Батнай дүр дээр галтугаа. Хөө ирч шүү. Араа. Ариминт. Ариминт. Би чамд энэ билег авсан. Миний өдр өснө цэцэг үсттэй. Оо, нэрэтиш. Яна. Тэгтээ яг нааш өгч. За. Төрс өдрийн ширээний өмнө тавьчээ. За, баярлаа. Нааш ороод ирэлтээ. Үүдэн цогсоодох юм. За. Энд чинь нилийн хитэн хүн нэг өөр явсан юм уу да? Ха? Нилийн хитэн хүний мөр явсан юм шиг бахи. Хаан мөр байгаа? Хүй. Энэ нэг л таньдаг хүний мөр шиг бахи. Ямар сони юм бэ? Ямар сони? Загс магс хам хам нүртэй байгаа юм уу да? А тий би хоол хийж юм. Аа. Тий. Энд нэг миний мэддэг юм өнөртэй ус нүртэй тах юм. Миний өнөртэй ус. Тий? Чиних биш ээ. Энэ хавас арай өөр. Аа, би өдөр нөгөө ажилдаа өмсөх хувцас тэнд тайлаа тавьчихгүй юу? Чамд юм өнөртэй ус байхгүй ээ. Яа нэ юу? Би нэг ойрын хит тоног өнөрт. Оо цаа. Ёо болио чинь. Ёо болио та бүр гайхаж тий. Балаа юм би. Гэр орноо нэгжүүлж байгаа ч юм шиг санагдчихсэн. За, ёо хуцунаа тайлал та. Төрсөн өдрөө тэмдэглэх чийж ингээ дөрөв туцтай байгаад тах юм уу? За. Тайлчхаа. Оо цаа баярлаа. Энэ үчиг хоёлаа сайхан өнгөрөнө заяа. За, баярлаа. Тий. Манай ажлах ертөсөө намайг өрөдтгөө тэгэл чамаг өрсөнд үнэхээр их баярлаа. Зүгээрээ. Би өөрийн чинь их сайхан баярлуулъя гэж бодсон. За. Ерөн тэгтээ нууцгүй шулуухан хэлэхэд өөрөө надад бас их таалагддаг л та. Би юу? Тий. Чи ч гэсэн. Аа. Тэгээ надад таалаг. Баярлаа. Тэгэд ерөн өөрийн чинь зан чанар их яг чинхэн ир хүн шиг надад санагддаг. Баярлаа. Ерөн бол эрэгтэй хүмүүс юмд их гоё тийм шийдэмгий тэ ямарваа нэг юм санаачлахыг гартаа авч чаддаг санаачлахыг тэ тэгэд бодсон санснаа шууд илэрхийлж чаддаг төс тас гэсэн тийм ирчүүд надад аятайхан санагддаг аахгүй яах гээд байгааг нь мэдтгэхгүй нь ялцсан га тийм ирчүүд таалагддаггүй би тийм ялцсан юм шиг харин тийм өөрөө ч мэдэн л дээ тэ би санаачлахыг ер нь их шийдэмгий гартаа авах дуртай тэ Тэмэл байвал гоё штэ угаасаа. Тэм бицтэй. Тэглгүй явах. Тэ. За за энд ингээ суугаад тухлаад байж. Би одоохон заа юу. За. Би бааны өрөөг ороод гэлс бие бэлтчихэд гараад ирээ за. Бааны өрөөд оо. Санаачлах гартаа маа. Би тийм өдөрэ. За за за. Санаачлах гартаа авчаа чи яа. Би очлоо шүү. Нэг, хоёр, гурав. Төрсөн өдрийн минь хөрөнгө юу вэ? Төрсөн өдрийн минь. Төрсөн өдрийн минь. Юу болж байна вэ? Өөр юм юм чи. Төрсөн өдрийн үцхэн минь ямар юм бэ чи? Чи юу? Хамаг хуцаа ягаад тайчин шидчихвээ? Өчөөр санаачлах гартаа авах гээд. Яа, санаачлах шууд нүцгэн гартаа авсан байх. Оо, багийн хөөй. Энэ дүүжинг чинь нүцгэн тавилдаг болоо юу? Нөгөө ээж мэдсдэг л дүүж тавилгасан юу болсон бэ гэж нүцгэн явж ирч арай л. Чи ээжигээ өрөөд уулын өөдөө нүцгэн явдаг болоо юу? Да баталснаа энэ дээрээ сайхан. Бу найзууд чи баярын мэд үрэх гээд байна хөөе. За. Одоо албан ёсоор харж гэнэ үү бүгд тэ одоо баяр үрэх гээд байна шүү дээ. Яагаад вэ нэг өнөөдөр ороо амжихгүй барихгүй гэдэг чи бүр амар явчих чинь үе айл. Яа, за.
Ямар салбын ясар баярын минь төрсөн өдрийн ямар имгүй юм бэ ч. За май билгийн үгүй хөөе. За. За тий баярын ширээн дээр тавьчих. За төрсөн өдрийн минь яг төрөх дасгалт байгаа юм шиг багны. Дөнгө төрчихөд байж байгаа хөөч байх. Шав шалтан. За баярын минь төргийн үгүй. За. За баярыг үнсчихий дээ. Ол нь ёслол их сүртэй юм да тэгээд одоо хууц байхгүй юм ч та. За баярын минь. Балагчаар эмгүй юу гээ. Үе над оймсч яач юм. Ахмад түнхэд араа дэндүү ирэх уруу нь гацаа оймсч явах юм ачаа та. Мэр хөдлөх нь ирэх уруу нь санаас их гартаа авсан. Яаж вэ? Баги. Хурсан өдрийн минь. Аа. Нэг өнөртэй ус өсө чинийх байсан биз. Аа, ямар амар өнөртэй вэ чи. За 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 баги. Та найзуудтай галтгоонд дээр хоолунд билж чинээ ба шуугаа ороод ир сая хоёр. Миний шиг дээр малгайгаа тавьчихгүй гоё сүртэй шүү дээ. Яаж вэ? За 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 энэ шиг хоолунд дээр. Хоолунд дээр. За энийг одоо хооч. Яна. Ягаад хамх хуцаа тайчин шидсэн бэ? Чи чинь өөрөө юм төс тас хүн дуртай гэхээр би бас буруу ойлгоод ямар тэнэг юм бэ ёо. Оо яна. Усанд орлоо гэхлээр чи буруу ойлгочихгүй. Яна ёсто уучлаа. Би буруу ойлгохдохоор юм ярьчихээ. Очооч. За та наачтай амар сюрприз барьлаа да. Яна. Гэтэ яах вэ дандаа манайхан л вэ шүү дээ. Тийм биз дээ. Зовоод ах юу ядгэ? Хүн гиндэл биз. Ямар хамаатай. Них эвгүй мух харагдаад байгаа юм бол байхгүй л нь шүү дээ. Гой сайхан бийтэй юм бэ. Мөр зөрн төвкичэд ямар ч гоё. Ната талбаа мал ба чи ямар мундаг хөгчөө вэ? Энэ үү? Тэ? Яста гой бийтэй юм аа. Гурван толгойд болч нь гараад ирчих. Гой байна, гой байна. Үнэхээр гой бийтэй байна. Нэр нь шүү. Хүй. Хүй яад. Хүши. Зүгөрө. Эсгэ байгаа гараа л бай. Хитсээ татгаад амьсгаа цолсож унахч. Тэгэж штэ амьсгаа гуудаад төгчгэрч унна штэ. За яста уучлаарай. Гэтэ багэ миний төрөний хилдэг бас оргүй биш ортой л үг. Өөрөө надад бас их таалагддсан шүү. Чи ч гэсэн надад бас таалагддаг л та. Тэгээ би бас чамд хэлж чадахгүй ингээл яваал. За за одоо энэ тухай яриад яах вэ? Төрсөн өдрөө сайхан тэмдэглэе тийм ээ. Ядж байгаа гэдэг нь аимс нурхаа байдаг чи юу вэ? Оо. Өглөө ээж оёод үе гэдээсээ. Яна ийм аимстай төрсөн өдрөө тэмдэглэж хаашээ. Хоёлоо юу яа? Манай энэ төр өөрөө ороод би над аимс чи оёод гэдэг хөө. Чи юу? Тий би оёод. Миний аимсыг оёод. Баярлалаа.